Ерөнхий эвент зөвлөгч Grand Marshal Luxury Villas Эрхэт Монгол Group. За сайхан өрөө биш үү? Нөгөө хэд мэн утахгүй ирэх бах. Гал хэсгэн төлөй та. Өнөөдөр ч сайхан өрөө биш үү? Сайхан, сайхан өрөө байна. За нэг хөө. Сайхан цуурын аялгуу сонсъё ба. За тий. Нар мандлаа. За нөгөө их зэрэг ирэн шүү. Цөмөрөө гал өсгөн бэлдээд эрэхт нь ногтж авцгаая. Хөөхөө ханас гараад ирв. Энэ сайхан хөгжмөрөө эгэлгүй сайхан баатар ирс ах шигэ мундаг хөгжмчин болоорой. Уухай!
YouTube-ын сэтгэгч Grand Marshal Luxury Vidas. Эрхэт Монгол гүрөө.